Эхлэлтийнхээ энэ өдөр ямар амгдангай айлтгая. Тэгэхээр тусгай сангийн хуулийн одоо нэмэлт өөрчлөлтийн тэр 2 дугаар зүйл дээр нэмэгц өртгийн албан татварын орлогын тодорхой хувийг орлогын их хүүсүр болгож ашиглах хэмтэл чухал байгаад байгаа маа. Одоо байж байгаа орлогын их хүүсүрүүд бол энэ санг өөрийн тийм тогтвортой байлгах орлогын их хүүсүр байж чадахгүй байгаад байгаа. Тийм учраас хүн болгон ирээдүргүй энэ хүүхэд багчуудынхаа сайн сайхны төлөө хэрэглээгээрээ дамжуулж төвлөрч байгаа орлогоосоо тодорхой хэсгийг нь одоо энэ санлуу төвлөрүүлдэг байх ёстой. Ингэж байж бидний ирээдүй бас энэ дэлхийн хүн төрөлхтний хөгжил чадамжид хөлний ичиж амьдрах юм бололцоо боломжид үрдэхэд багч болтугай нэмэр болно гэж ингэж үзэж байгаа маа. Тийм учраас нэмэгдсэн өртгийн албан татварын дотоодын одоо орлогынх нь 1% энэ сангийн их үүсвэр болгож оруулах ийм саналтай байна. Энэ байнгын ороон дээр гаргасан санаа дахин гаргаж байна. Баярлалаа.